Арын бүргийн үзэгчтэй Улаан Баатарт 18 цаг 30 минут болж байна. Бид хөтөлбөрөө зочны цагаар үргэлжлүүлж байна гэдэг манай мэдээний өрөөнд Тээвэр хөдөлмөрийн банкны төлөвлөгөө удирдах зөвлөлийн дарга Инхтай хүн хүрэлцээрсэн үзэгчтэй хүмүүст танд энэ өдрийн мэндийг хүргье. За баярлалаа. Үзэгчтэй бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Тэгэхээр баярын мэндийг хүргье. За баярлалаа. Тэгэхээр та энэ сарын 14-нд Монгол Улсын ерөнхийлөгч цагийн хэлбэрт орж хандаж албан бичиг өргүүлсэн байна. За дээрэс нь өнөөдөр буюу 3 сарын 17-нд мөн Монгол Улсын ерөнхий прокурор Дорилог Бүржан хандаж мөн бас албан бичиг өргүүлжээ. Албан бичгийн агуулга бол Оросын улбан улсын эргэн Новожилов, Швейцар улсын эргэн Армян нарт холбогдох Тээвэр хөдөлмөрийн банкнаас их хэмжээний бэлэн мөнгө зовчуулсан гэсэн хэрэгтэй холбоотой ийм одоо албан бичиг байна. Тэгэхээр албан бичигт та ингэж дурдсан байна л да. Санхүүгийн лүүр хийсэн мөнгө угаас оргон зас итгээдүүд тэдгээрт үйлчилж яваа төрийн ажилтнууд тэднийг өгшөж байгаа хувь шүүх прокурор ажилтнуудтай хатуу харилцаа тооцож ил тод мэдээлхийг одоо хин хинээс нь хүсчээ. Өөрөөр хэлбэл гадаадын иргэд нэр холбогдсон нэрүүгийн хэрэгт манай хууль хяналтынхан тэднийг яагаад хаацааж байгааг та үзэж байна. Ингэж үүсэх хүнслэл чинь юу байна? За, ер нь бол авилгал хэл ахуйлтад тэмцэх асуудал ард нийтийн асуудал юм аа. Тэрэн дотор иргэн менеж одоо бас идэвхтэй оролцоо шаардлагатай. Энэ ажил хариуцж байгаа хэдэн хүний асуудал биш. Ер нь одоо дураараа авирлдаг ийм хуулийг дээдэлдэггүй төрийн хуулийг уландаа гიშгдэг асуудал зөвхөн Монголд л байна. Өөр одоо энэ өндөр хөгжилтэй орнуудад бол ер нь одоо дураараа хөдлөх, дураараа авирлах ямар ч боломжгүй улс орнд бол эдийн засаг сайхан хөгждөг. Тэгэхээр зэрэг эдийн засгийн хөгжил саадвалж байгаа зүйл бол өнөөдөр авилгал хэл ахвал төрийн ажилтнуудын одоо ялангуяа шүүхтэх ялзрал, энэ ялзралын эдэвэрийг одоо шахаж гаргах асуудлыг Монгол Улсын ерөнхийлөгч санаачилж одоо шүүхийн шинжилгийг эхлүүлсэн. Энэ шүүхийн шинжил нь бол эргэн болгоны идэвхтэй оролцоотойгоор хэрэгжих бас урт хугацаанд хэрэгжих ийм асуудал. Энэ бол нэг хууль гаргаад тэр дороо засарчих асуудал биш. Тэгм учраас би Монгол Улсын ерөнхийлөгч тандсан. Мөн одоо Монгол Улсын ерөнхий прокурор Дорилог Жив тандсан. Шүүхийн олон шийдвэрүүд гарсан. Олон жил үргэлжилж байна. 2009 онд Оросын холбооны улсын иргэн Новожилов толбогдох эрүүгийн хэрэг эхэлсэн. Арим гэдэг хүн одоо Швейцар улсын иргэн бидэнд тандаж Швейцарын технологиг Монголд нэвтрүүлээ, гоё болгож өгье, энэ захирлыг тавиадах гэсэн. 50 гуут ялсан гэхдээ 2009 онд манай банкнд 3 сая долларын хөрөнгө оруулчаад 6 сая долларын бидний мөнгийг манай монголчуудын мөнгийг Оросын холбооны улсад жилийн 2.5% хүүтэйгээр аваачаа барьшуулчихсан. За энэ яаж байгаа юм бэ гэхдээ зэрэг за бид одоо эрсдлээс хамгаалж байна, хямралаас хамгаалж байна, мөнгө хамгаалж байна гэдэг ингэчдэг. Гэхдээ Монгол банкны үнэт цааснаас хямд, манай засгийн газрын бондноос хямд. Ингэж таарахгүй. За ингээд бид энэ асуудлыг хуулийн байгууллагад өгөөд шалгуулгатай зэрэг их хэмжээний мөнгө хувилдан бүлэглэн завссан ийм гэмт хэрэг байдаг. За ингээд энэ гэмт хэргийн асуудлаас болоод захирал Новожилов ганц удагт хорддог. Шүүхийн шатнаас оргон зайлдаг. За шүүхийн шатнаас оргон зайлсан асуудлыг бол олон жил ярьсан. За энэ хэрэгтэй холбогдуулан түүнийг оруулж ирсэн одоо армийг бас шалгах болсон. За ингээд шалгах болтол тэр хүн цагдаагаас бичиг хийж өгөөд тэр хүнийг бас оргуулсан байдаг. За тэр цагдаагаас өгсөн бичиг одоо олддоггүй. Хэн гэдэг цагдаа ямар бичиг өгсөн байдаггүй. Дараа нь энэ хүн яадгүй гэхээр манай улсын бас олны танил болсон бас янз бүрийн хэрэг төвөгт холбогддог оюуны ундраа гэдэг компанид билгэлчсэн байдаг. Ер нь одоо Европынхан бол төрсэн хүүхдээ ч 18 нас хүрэхэд нь бол бие даагаад яваа. Ерөөсөө мөнгө өгдөггүй. Гэтэл төрсэн хүүхдэд өгдөггүй 4 тэрбумын одоо дөрмийн сангийнхаа хөрөнгийг билгэлчсэн байдаг. За энэ ямар очиртай биелгүү? Нэг талдаа Монгол улсын дархан хэлийг Монгол улсын хатуу хууль заацтай шоронгоос ганц удгийн шоронгоос батлан даалтанд гараад зохион байгуулалтаар манай дархан хэлийг зөрчөө явуулчлаа. За энд мэдээж хууль хяналтын байгууллага манай тодорхой төрийн албан тушаалтнуудын оролцоогүйгээр орох боломжгүй. За энд нөгөө авилгын асуудал байгаа. Авилгал ямар хэлбэрээр хэнт очих нүг хараав гэж итэл бэлэг хэлбэрээр манай төрийн өндөр албан тушаалт хашдаг оюуны ундраагийн нөхдүүдэд хүрээд ирж байгаа. Монгол ардын намын гишүүн, Монгол ардын намын баг хурлын гишүүн
хүнд дамар сайхан гэдэг хүнд 4 тэрбум төгрөгийн бэлэг хүрээд ирдэг. За энэ 4 тэрбумын бэлэг тэнд хүнд очиж байгаа боловч манай банкны бидний 6 тэрбум төгрөгийг наадах чи аваа явцсан хүн шүү. Энэ асуудлыг шийдчихэж энэ наад бэлэг сэлтийн асуудлыг ярина гэх. Тэгээд шүүхэд ханддаг. Шүүхэд бол бид хөрөнгө оруулалтын гэрээн дээрээ хату гэрээ хийсэн байсан гэрээний дагуу арбитрийн шүүхэд ханддаг. Арбитрийн шүүх тэр нэгдэхэдэг бол бусдад хөдөлгөх шилжүүлэх эрхгүй. Энэ манай иргэний болон одоо олон хуйлуудыг зөрчиж байна. Тэгээд гэрээгээ зөрчиж байна гэд. За ингэ шийдвэр гарцсан. За ингэ иргэний шүүхэд хандсан. Иргэний шүүх нь мөн энийг баталгаажуулж өгсөн. Захиргааны шүүхэд хандсан. Захиргааны шүүх бол энэ одоо асуудал бол хууль бус болжээ гэж үзээд хуулийн этгээдийн бүртгэлийн гадраас оюуны ундрааг бүр мөсөн нэрийг хасаж ахиж одоо энэ асуудлаар оруулахгүй байхаар захиргааны хэргийн дээд шүүх эцлэн шийдсэн. Эцлэн. Захиргааны хэргийн дээд шүүх эцлэн шийдээд тэгээд шүүх одоо шийдвэр гүйцэтгэлийн ажиллагаа явагдаад тэгээд энэ дууссан. За ингээд дууссны дараа яадаг вэ гэхтээ зэрэг Аанай одоо шавцараас бэлгэл их юу нөгөө худалдах биш бэлгэлэх болдог. За ингээ бэлгэлэх нь бэлгэлийг хүлээж аваагүйгээд Монгол банкыг шүүхэд өгдөг. За Монгол банкыг нэгэнт шүүхэд өгж байгаа асуудал дээр тээвэр хөгжлийн банкны эрх ашиг мэдээж хөндөгдөн. Тийм учраас 3 дахь хэсгээр дээр тээвэр хөгжлийн банк орё гэдэг. Тэгвэл зэрэг захиргааны хэргийн шүүгч наад асуудлыг чичлээ шийдтсэн шүү дээ гэхлээр зэрэг ахаад нэгэнт захиргааны хэргийн шүүхээр шийдтсэн асуудлыг ахаад шүүхэд хэрэг үүсгээд тэгээд эс мөнх жаргал гэдэг шүүгчдэр хэрэг хуваарлагддаг. За эс мөнх жаргал гэдэг шүүгчдэр хавцас хэрэгт анханаас аваад дуустал бүх хэргийг бол бүгдийн тайлбарласан, ойлгуулсан манай хуульчид явсан. За тэгэхлээр зэрэг эс мөнх жаргал гэдэг хүн бол хоёр асуудлаг хоёулангийн одоо тээвэр хөгжлийн банкны эрх ашигын эсрэг илтгэд одоо хууль зөрчсөн шийдвэрүүдээ гаргачихсан, захирамж гаргасан. Хоёр захирамж гаргасан. Нэг захирамж нь юу байна гэхтээ зэрэг тээвэр хөгжлийн банкны эрх ашиг хөндөгдөхгүй 3 дахь этгээд дээр энд оруулахгүй. Монгол банкыг айрмын шүүхэд өгж байгаа асуудал дээр айрмны төлөөлөл нь оюуны ундраагийн амар сайхан болоод орчдөг. Монгол ардын намын баг хурлын гишүүн хүнийг 4 тэрбум төгрөгийн бэлэг өгөөд дээрэс нь 2,000 долларын цалин өгөөд хөлсөөр ажиллах гэрээ өгөөд тэгээ өмнөөсөө оруулчдаг. Нийслэл иргэдийн төлөөлөгчдийн тэргүүлэгч. За энэ хүн маань тэр хууль зүтсэн айрмны өмнөөс яваад өөрийн компанийн одоо тэр хуульч өмгөөлөгч нарыг явуулаад айрмны тэр компанийн хөлсний ажилтан болоод тэгээ ядгүй хөтөл зэрэг тээвэр хөгжлийн банкыг 3 дахь тэгээр оруулахгүй гэж шийдвэр гаргацсан. Бид нар бидний эрх ашиг хөндөгдөж байна. Тээвэр хөгжлийн банкыг энэ шүүх хуралд оруулж өгөөч гэдэг. Дээд шатны шүүхт нь ханддаг. Дээд шатны шүүх бас энийг авч хэлцээгүй. За яг ингэснээр маргааш бид нар бол мөнгө авъя тамины энэ чинь тээвэр хөгжлийн банкны дансанд байгаа мөнгийг тээвэр хөгжлийн банк авах ёстой гэдээ Оросын банкнд байдаг данснаасаа өөрийн мөнгийг авъя гэдээ очихтой зэрэг одоо хариу хурч ирдэг. Тэр хариун дээр юу гэж хэлдэггүй хөтэй зэрэг за 69-р шийдвэр гарсан. Эс мөнгө жаргал шүүхчийн шийдвэр гарсан. Тэм учраас танахыг мөнгөч өгөхгүй гэдэг. Тэгэхээр зэрэг тэнд гарч байгаа шүүхчийн захирамж шүү дээ. Шүүхийн шийдвэр бол тэр дээргүй дээд шүүхээр гарцсан. Дахиад бол энэ шүүхийн дээд шүүхийн шийдвэр бол өөрчлөгдөж гарахгүй нь мэдээж тодорхой асуудал. А гэтэл шүүхэд хэрэг үүсгэж хагаад шүүхийн шийдвэрийг зүгээр шүүхийн шийдвэрээр ингтайм одоо тэр бусад хувь нийлүүлэгч дөрмийн санд хөрөнгө оруулсан нь одоо оруулсан асуудлыг төдгөлзүүлж өгөөч гэдэг. Өөрөөр алга болцсон ирээгүй. Дөрмийн санд хөрөнгө оруулах асуудал нь Монгол улсын одоо энэ банк санхүүгийн салбарын төрийн бодлогын хэмжээний асуудал. Гэхдээ энэ төрийн бодлогын хэмжээний асуудлыг нэг одоо гадаадын хууль зөрчигч бүлэглэг гэмт хэрэг хийсэн этгээд тэндээс одоо зогсоо чадчих шít. Дөрмийн санд хөрөнгө оруулах асуудал 2 жилийн өмнөөс яригдсан. Айрмгаа хүрээд ир. Хөрөнгө оруулах та оруулах, оруулахгүй бол оруулахгүй гэдгийг хэл. Бид та мэдсээр байгаа та ирэхгүй бол таньгүйгээр шийдвэр гаргалаа шүү. Хэрвээ дөрмийн сан оруулах энэ хувь нийлүүлэгчтэй хуралд ирэхгүй бол бид явж очиод таны гэрийн хажуудах кафед өрөө хөлстөө сууж та гараад ир. Хуралдаа ор. Гарч ирдэг. Хүүхэд нь
авдаг, өөрөө авдаг, бид нар бол ДХЛ-ээр захиа явуулдаг, захиан дээр гар үсэг зурдаг, шуудангийн хүн бол айрмаг хүлээж авлаа, очихгүй байна гэдгийг баталгаажуулж өгдөг. За ингээд 4 санд хөрөнгөө хийцсэн. Манай 4 сан нэмэгдчихсэн. Би одоо 4 сангаа нэмлээ шүү, нэмлээ. За ингээд 16 болчихсон. Болоод банк жигдрээд үйл ажиллагаагаа явж байтал тэрийг хорлон сүйтгэх ажиллагаа явуулаад тэрэнд Монгол банкыг одоо 4 санд инфтайны 4 сан нэмсний хүчингүй болгож өгөөч гэд шүүхэд хандсан. Тэр хизээч хүчингүй бол ямар ч боломжгүй. А гэхдээ зэрэг тэр нэгэнт шүүх шийдэх хүртэл төдгөл зүүлж өгөөч гэж захирамж гаргачихтай. Тэрийг бол одоо хуулийн зорнгоор хийчихэж байгаа. Төдгөл зүүлчихэж байгаа. А төдгөл зүүлсэн захирамж гармагц Москвагаас за одоо танаа мөнгөийг өгөхгүй ээ. Та 4 санд орсон хөрөнгө төтгөлцсөн учраас танаа банкыг бол хүлэн зөвшөөрөх боломжгүй. Энэ бол банкны үйл ажиллагаа хөрөнгө дутуу гэж үзээд бид мөнгөч өгөхгүй гэх. Тийм албан бичиг манайд үлдэрч байгаа. Тэгэхээр одоо тэнд швейцар гэмт хэрэгтэн тэнд орсууд бидний мөнгөийг өгөхгүй байхад энд байж байгаа манай захиргааны хэргийн шүүгчийн одоо захирамж энэ төр чинь ингээд маш холбоотой гарч ирж байгаа. Бид энийг хэлсэн байхгүй юу? Таны наад захирамж чинь Тээвэр хөгжлийн банк гэдэг банкны эрх ашиг хохироноо. Банк гэдэг чинь байшин биш. Банк гэдэг чинь хөрөнгө оруулагч биш. Банк гэдэг чинь иргэдийн мөнгийг хадгалж төвгээр бизнес хийдэг байгууллага. Тийм учраас банк гэдгийг ойлгоц шүүхийнхэнд ойлгуулахгүй бол одоо манайх энэ анод зоос өчнөө олон банкуд одоо дампуурав. Хадгалалт зээлийн үе олон одоо хохирогчд өнөөдрийг хүртэл хохироод явж байна. Энд одоо эднийг хохироход хэн одоо энд нөлөөсөн гэхтэр хуулийн одоо мэдлэг нэмгэн эсвэл одоо мэдсээр байжээж одоо санаатайгаар одоо энэ эрх ашгийг нь хохироосон банк санхүүгийн байгууллагын эрх ашгийг хохироосон шийдвэрүүдийг гаргадаг хуульчдын одоо хор нөлөө байгаамаа. Тэгээ санаатай санаагүй. Гэтэл энэний цаана бол асуудал яаж явдггүй гэхтэр хохирол тэнд монголчуудын мөнгө авч чадахгүй байгаа байдал 6 тэрбум. А энд бол бид нар зүүн аримнаас бол мөнгө авчих хэвээр байтал хоосон одоо тэр 4 сан гэдэг юм а бусдад одоо зарах билэглэгч урмаар ингээ хүмүүлээд яваад байдаг. А тэгээд манай өнөөдөр энэ дархан хэл хууль хяналтыг гадных нь зөрчиж болдгийг дэлхийн нийтэд үзүүлээд энэ улс орныг ингэж одоо дураараа авирлж болдог улс гэдгийг харуулад байна. А өөрийнхөө улс оронд бол айрман ёстой яг ч ямар ч илүү хөдөлгөөн хийх хэрэг байхгүй. Хууль дүрэм зөрчих хэрэг байхгүй. Тэр тусмаа тийм их хэмжээний хөрөнгийг бусдад бэлгэлэх юм бол тэр хүн тэрнээсээ илүү татвар төлдөг. Тэгээд тээр иргэдэн бүртгэлтэй байдаг. Одоо тэдний татвар матур нь өндөр байдаг. А гэхдээ манайд ингэж дураараа авирлах боломж нэгдээд байна. Ер нь одоо энэ бол нэг биш удаа. Гадаадын хүн хэрэг тарьдаг. А энд байж байгаа одоо хүнээр дамжуулж төрийн ажилтнуудтай жуулчлуулж тэгээд одоо ийм гемт хэрэгүүдийг хийсэн гемт хэргийн түүх бол ер нь маш их бий. Шүүхч захирамж гаргахтаа Тээвэр хөгжлийн банкны эрх ашиг хөндөгдөхгүй гэж үзэх үндсэл нь юу байсан юм бэ? Ямар тайлбар байсан? Тээвэр хөгжлийн банкны эрх ашиг хөндөгдөхгүй наадах чинь хөрөнгө оруулагч нарын маргаан байна. Хөрөнгө оруулагчдын маргаан байна. Тэгэхээр хөрөнгө оруулсан асуудлыг төдгөлзүүлж байгаа болохоос Тээвэр хөгжлийн банкны эрх ашиг хохирохгүй гэж тэгж одоо мөнгө чаргал шүүхч тайлбарладаг. А гэтэл гадаадд байгаа банах мөнгө авах гэхлээр зэрэг тэр шүүхэн шийдвэрийг хүлээгээ сууж ирсэн. Тэр энд байж байгаа хөлсний ажилчид бол юу хийх, яаж хандахыг тэр гадаадд байгаа усуу зааж өгөөд явчихдаг. Тэгэхээр энд нөгөө шүүх шийдвэрээ гарангууд тэндээс манад маргааш нь захиа ирж байгаа. 69-р шийдвэр гарсан. Мөнгө чаргал шүүхчийн шийдвэр гарсан. Танаа банкны 4 сан оруулсан хөрөнгө дүтгэлцсэн учраас захирамжаа дүтгэлцсэн учраас танаа банкны энэ явуулж байгаа бичиг албан бичиг гэж үзэхгүй. Танаа банкыг одоо хүчин төгөлдөр үйл ажиллагаа явуулдаг банк гэж үзэхгүй. Захирлын чинь бол бид одоо зөвшөөрч та нарын мөнгөийг өгөх боломжгүй байна гэдэг хэрэг. Тэгэхээр энэ одоо гадаад дотоодын хүмүүс ийм байдалтай байна. Энэ бол татварын олон эрүүгийн хуйлууд одоо жишээлбэл энэ хөрөнгө мөнгө энэ бэлгэлж байгаа, худалдаж байгаа гэж байгаа хуурамч бичиг баримтнуудын цаана татвар гэдэг юм байх хэвээр. Айл гадаад дотоодын аль нэг улсад манай улсад нэгч төврийн татвар аль нэг төлөөгүй, төлөгчгүй, төлөх мөнгөч байгаагүй байхчгүй. А тэгээ дараагийн нэг асуудал бол би 4 санд хөрөнгө оруулах ёстой байсан. Намайг оруулуулсангүй гэж шал худлаа хэрэг ахад гомдол гаргад нэхэмжил гаргад. А гэтэл 4 санд оруулах гэж байгаа айл нь 4 санд нь бол огт нэгч төгрөг байхгүй.
би ийм мөнгө оруулах гэж байгаа юм шүү гэд Монгол банкнд одоо 4 сая нэмэх тэр дансанд нэг ч төгрөг оруулаагүй. 4 сая нэмхийн тулд хурлаар хуралдаж юм а хувь нийлүүлэгчтэй хуралдаа ирээч гэд 17 удаа дээчэл 2 жилийн турш явуулаад ирээгүй. Сүүлд нь байчаад гэрийнх нь гадаа очиод та хүрээд ирээчгээ шууд нь зөвчөөр дээчэл явуулчаад энэ хурлаа хийчээ та гэрээсээ гарах боломжгүй танай нутагт хийх гэдэг эрдгүй. Өөрөөр хэлвэл одоо ийм байхад манай улсын хууль тогтоолтын байгууллага өөрийнхөө банк санхүүгийн систем гэдэг нь манай улсын эдийн засгийн одоо стратегийн чухал салбар. Тэгэхээр зэрэг энэ чухал салбараа нураахад манай монголчууд өөрсдөө төрийн алба хашиж байгаа хүмүүс итгэхийлэн оролцож. Тэгээ нэг мөө хөгийн нэг мөө одоо тэр авилгал хэл ахуулд нь автаад энийг юу гэж хийж байна. Одоо эн чинь бол шалгахад бүх юм ойлгомжтой. Яагаад ийм их хэмжээний одоо Монгол Ардын намын баг хурлын гишүүн хүн яагаад 4 тэрбум төгрөгийн бэлэг гадаадын итгэхэд тэр гадаадын итгэхэд нь бол зүгээр одоо гадны нөгөө буйны байгууллага ТV9-ийг бэлгэлж байгаа шиг нэг хэдэн камер бэлгэлсэн асуудал биш. Тэр хүн бол энд ганц удаас оргосон энд одоо прокурорын шатнаас оргосон хүнээс авж байгаа бэлэг шүү дээ. Тэгэд ийм ойлгомжтой тодорхой юмыг шалгаах. Тэгээ одоо гим зэмтэй этгээдүүд нь одоо оногдуулахгүй болохоор энэ улс орон чинь бол ерөөсөө авилгалд идэгдээд энэ улсын одоо төр хүчгүй болоод хууль хяналт хүчгүй болоод шүүх бол үндсэндээ одоо энэ шинжлэх шаардлагатай гэдэг асуудал бол төрийн дээд удирдлагын хэмжээнд аль хизээ бий болсон. Тэгм учраас Чингис хаан бол энийг айл 13 дугаар зуунд хэлээд өгчихсөн. Бүх улсын дотор хулгайг зэрлүүлж, худыг мохож, өхүүлэх ёстойг өхүүлж, яллах ёстойг яллаж бай. Үүнийг үеийн үед ургийн урагт хинч бити өөрчлөө. Хөх тэмтэр тэмдэглээ гэж хэлснийг та бидч биелүүлэх ёстой. Өнөөдөр төрийн тэргүүн элвэг дорж одоо хууль цаасны итгэмжит манай прокурор дөрлөгжв. Монголын ард түмэн бүгдээр одоо эзэн Чингисийн хаан одоо энэ хууль цааз энэ зөрчдөг энэ хүмүүстэй тэмцэж байж тэгжээж одоо эзэн Чингисийн хаан гэрээслэгийг биелүүлнэ. Энэ улс орныхан одоо эзэн нь болохын тулд энд дэг журам хууль цааз гэдэг ямийг дээдэлдэг хуулийг дээдэлдэг улс байж бид улс хөгжинө. Тэгм учраас энэ дүр хэлж байгаачлан их хэмжээний дөрмийн санта компаниг Швейцар улсын иргэн армийн бусдад бэлгэлсэн дээр үйл явцсан хууль хяналтаахан шалгасан байдаг юм болов. Хэрвээ шалгасан байдаг бол ямар дүгнэлт гаргаж ирсэн юм бэ? Мэнийч одоо харин ч одоо бүр шүүх одоо ингэж үзээд байна шүү дээ. Тэр хүний бэлгийг одоо хууль ёсны гэж хууль ёсны болгуулах гээд одоо шүүхч үзээд байна шүү дээ. Тэгвэл зэрэг за энэ бэлгийг хүлээж аваад Монгол банк бэлэг хүлээж аваагүй гэд Монгол банкын шүүхтгч гисэн. 4 санд хуулийн дагуу 4 санд орулсан 4 санг хууль бус этгээдийн хүсэлтийг хүлээж аваад 4 сангийн асуудлыг төдгөл зүүлсэн. Ингээ хоёр асуудал үүссэн. 4 сангийг төдгөл зүүлэх асуудал нөгөөх нь бэлгэллийг одоо бэлгэлээр миний одоо хүний өгсөн бэлгийг бэлгэлэгч надад өгсөнгөө гэд Монгол банкын шүүхэд өгсөн. Тэр асуудалд нь тээр хөгжлийн банк оректор оруулдгүй. За тэгэхлээр зэрэг ахад бид нар шүүхэд асуудал өгдөг. Гэхдээ наадах чинь одоо эхлээд надтай одоо 4 санд хөрөнгө хийх гэж байгаа хүн юм бол хэн хийх гээд байгаа. Тэр нь эхлээд шийд. Наан чинь бол 2 юм болоод байна. Нэгдүгээрт одоо бэлгийн асуудал шийднэ гэхдээ чи зэрэг тэгвэл бэлэг хүлээж авахш оюуны ундраа шүүгээр шийдэх юм бол тэгвэл оюуны ундраа 4 санд хөрөнгө оруулах. Айрман гэдэг нь хэвээрээ одоогийн хуулийн дагуу шүүхэн шийдвэрийн дагуу бол айрман хөрөнгө оруулна. Өшөө хөрөнгө оруулах гэж байгаа тэр хөрөнгөний эзэн шүүхтэр маргаантай явхад наад хөрөнгө оруулалтын асуудал гэдэг чинь ярих яскгүй. Тийм учраас дистрааллаараа эхлээд хөрөнгөнийхөө эзнийг та нар тогтооч. Тэгээ дараа нь наад 4 сангийнхаа асуудлыг яар. Банкны үйл ажиллагааг санаатай зогсоох гээд байна шүү гэд. Тэгэхлээр зэрэг үгүй энийг эсвэл нэгтгэж шийдчих наад хоёр хэрэгээ. Нэгтгэхэд чинь нэгтгэхгүй гээд байгаа. Нэгтгэхгүй гээд нөгөө эс одоо хин гэдэг төрүүний шүүгч мөгч аргад гэдэг шүүгч байна. Нэгтгэхгүй гэж шийдвэр гаргач, захирамж гаргачдаг. Нэгтгэхгүй гэдэг захирамжийн дараагийн шатанд нь гомдол гаргахтай зэрэг цогт гэдэг шүүгч хүлээж аваад энэ хэвээр үлдээгээд нэгтгэхэд хэрэггүй ээ. Эзэн тодорхой биш.
одоо тухайн хөрөнгө оруулагч компанийн эзэн нь хин бэ гэдгийг тодорхой биш. А банкн дээр бол Монгол банкн дээр бол тэр эзэн Монгол банкны тухай хуулиар бол эзэн тодорхой байх ёстой хатуу шаарддаг. Тухайн компани. Тэгэхээр зэрэг ийм ойлгомжтой ямиг одоо цогц шүүгчд тайлбарлаад цогт ойлгосонгүй. Банкны тухай хуулийг огт мэддэггүй хүн байна цогт. Ер нь арилжааны банкны хуулийг огт мэддэггүй хүн тэгээ банкны асуудал шийдэж байна. Эс мөнгө чаргал гэдэг шүүгч бол ерөөсөө би шалгалт авах юм бол унаж байхаа байна. Банкны хуулиар шалгалт авахд банкны хуулийн зүйл заалтаар унаж байна. Ягаад банкны хуулиар бол энэ арилжааны банкны хуулиар бол эхлээд эзэн тогтоогдох хэвээр. Ягаад гэхээр банкны хуулинд бол тухайн хөрөнгийн эзэн маш тодорхой ил тод байх хэвээр. Хуучин бол одоо ямар нэгэн компаниар дамжуулж хөрөнгө оруулчаад компани зарах нэрээр банкыг зарад явсан. За энэ асуудлыг дэлхийн нийтээр аюултай үзэгдэл гэж үзээд тэгээ манайх бол энийг банкны хуулинд өөрчлөлт оруулсан. Энийг одоо манай харамсалтай нь одоо захиргааны хэргийн одоо тангараг өгсөн шүүгч мөнгө чаргал гэдэг шүүгч мэддгүй юм байна. Цогт гэдэг шүүгч мэддгүй юм байна л гэж ойлгож байна. Түүнээс биш мэдсээр байгаад одоо санаатай авилгал аваад энийг хийчихлээ гэж би бол арай үзэхгүй байна. Энэ эдрээтэй үйл явцад хуулийн цорхоо нөлөөлсөн юм шүү. Ямар шуулийн цорхоо байхгүй. Ямар шуулийн цорхоо байхгүй. Ягаад гэхээр нэгдүгээрт энэ банкны хууль бол маш тодорхой хууль байж байгаа. Жишээлбэл холбогдогч этгээд нь бол тухайн компани юм уу тэрний цаад эзэн, тэрний цаад эзэн бүх холбогдогч этгээдүүд бол Монгол банкнд бол мэдэгдэж бүртгүүлсэн байх хэвээр. Зөвшөөрөл авсан байх хэвээр. Тэгжээж тэр банкны хөрөнгө оруулагчийн асуудал ярина. Тэгтэл чинь тэр нь тодорхой биш. Монгол банк хуйлаа дээдлээд наадах чинь болохгүй бид болохгүй гэдэг. Өмнө нь гарцсан захиргааны шүүхийн дээд шатны шүүхийн шийдвэрийнхаа эсрэг энэ доод шатны хоёр шүүгч ажиллаад байгаа байхгүй. Ийм одоо илэрхий байна. Одоо тийм учраас шүүхийн ерөнхий зөвлөлийнхэн шүүхийн сахилгын хооронд бид өгж байгаа энэ цогт хин нарыг мөнгө чаргал нарыг за мөнгө чаргал гэдэг шүүгчээс татгалзаж байгаа. Тэгээ цаанаа бол одоо манай улсын эдийн засаг санхүүгийн үйл ажиллагаанд бизнесийн үйл ажиллагаанд ямар хортой нөлөө үзүүлж байна. Тийм учраас банк санхүүгийн системээ гэдэг чинь эдийн засгийн одоо гол суц. Энэ банк санхүү гэдэг юм ар чинь эдийн засгийн цус гүйж байгаа. Энэ цус нь мөнгө. Энэ мөнгийг түгжиж байна. Энэ манай улсын нэг одоо эдийн засгийн хөгжлийн гол юм болсон мөнгө 2.5% хүүтэй жилийн. Тэгээ 6 тэрбум төгрөг Оросын банкнд авчиж түгжчихсэн. Тэр Оросын банкнд байгаа 6 тэрбум төгрөг танаа банкны нэр дээр хадгалагдчихсан. Манай банкны нэр дээр манай данс. Манай данс. Энэ дансыг тэр ноо жилийн үүд хүн байхдаа нэгээд тийш нь явуулсан. Тэгтээ зэрэг энэ мөнгө хэрвээ энд манай банкнд байсан бол энэ одоо 6 7 жилийн хугацаанд хичнээн олон жижиг дунд үйлдвэрийг санхүүжүүлж хичнээн улс орны хөгжил дэвшилтэд хичнээн сайхан айл гэрийн амжилт амьдрал одоо тус нэмэр болсон ийм зээл болох байсан бэ. Тэгвэл зэрэг энийг ойлгооч. Улс орноороо нэг баг болё. 21-р зууны хөгжлийн олимпиад бүгдээрээ улс орноороо нэг баг болж иж энэ хөгжлийн төлөө болно. Түүнээс биш тент нэг хуульч тэр гадаадын гемт хэрэгтэнд үйлчлээд тент нэг хил гайлын ажилтан нэг гемт хэрэгтнийг ганц удаас оргуулаад тент нэг хитэн цаастай болоод тент нэг тангараг өргсөн одоо төрийн ажилтан тэндээс очиж нэг гемт хэрэгтнээс том бэлэг аваад улс төрийн том нам Монгол ардын намын одоо удирдах зөвлөлийн гишүүн одоо ийм одоо том хүн нийт иргэдийн хурлын тэргүүлэгч хүн хинээс ямар зориултаар бэлэг авч ийвэ нэ их хэмжээний бэлэг дэлхийд байхгүй бэлэг авч ийвэ одоо дэлхийн том улс төрчид ийм том бэлэг авчаад зөв зүгээр шийтгэлгүй байдгийг би мэдэхгүй юм байна. За баярлалаа. Бидний ярилцлага цаг дуусчихсан төр үзэгчтэй Дээвэр хөгжлийн банкны төлөвлөлийн удирдлагын зөвлөлийн дарга Инх тайван хэглэл үзэн мэдээний өрөөнд ажиллаа. Тэг анхаар утсан та бүхэнд баярлалаа. Хэдэн ормын зар сурталчилгааны дараа нийгмийн мэдээ хөтөлбөрийн өнөөдрийн дугаар эхлэн танд баярлалаа. За та бүхэнд баярлалаа.